Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Сэтгэл хөдлөм аялгау өшгөр та бүхний хөглөх аяагтай шоу нэвтрүүлгийн маань ээлжит дугаар эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэн манай нэвтрүүлгийг зөвхөн амьд хөгжмийн хамтлагтай хүлээж авах болно. Бид эдийн засгийн дуучийн чуулгын хичин хамтлаг. Тэгэхээр өнөөдөр бид нартай хамт байгаа эрхэм хүндэт оролцогчдоо танилцуулъя. Улаанбаатар такси транспорт сервисийн жолооч Даваасүрэн. Түүний хочин Шумахер. <laughs> За, нийслэлийн өргөн амарч газрын ажилтан Болорцэцэг. Дараагийн манай оролцогч замын цагдаагийн газрын ажилтан, цагдаа зохицуулагч, цагдаагийн ахлагч Ганхуяг. Энэхүү гурван оролцогчоор дэмжихээр ирсэн ах дүү амраг садан ажлын хамт олон хүрэлцэн ирсэн байгаа. Хөгжөөн дэмжигчид! Та бүхэндээ баярлалаа. За, ингээд нэвтрүүлэгт оролцох сэтгэгдлээ хуваалцсан уу? За, энэхүү сайхан нэвтрүүлэгт оролцож байгаадаа баяртай байна. Тэгээд хамтарч оролцож байгаа хоёр оролцогчдоо, өрсөлдөгчдөө амжилт хүсье. <laughs> Оролцогч Болорцэцэг маань өөрийнхөө хамгийн аялах дуртай дуунаас нэг аялж өгч болох уу? Зузаан ногоон айтай зураг шиг сайхан ханга байна хөө, 100 жилээр үерхэж дассан журмын олон нөхөд минь та нар байна. Найз олон нөхөд минь та нар байна. Баяр хүргэе. Ингээд та бүхэндээ амжилт хүсье. Бид нарт дөрвөн сонголт байгаа. Дөрвөн төрөл жанр байгаа. Нийтийн дуу, рок pop дуу, хүүхдийн дуу, киноны дуу гэсэн дөрвөн сонголт байгаа. Дөрвөн сонголтон дээр маань нэг сонголтон дээр маань дөрвөн нот байгаа. 50, 60, 70, 80 онооны нотнууд байгаа. Эхлээд төрөл жанраа сонгоно, дараа нь тэд дэх нотыг сонгоно гэж надад хэлэх ёстой байгаа. Та бүхэн нэг дууг 20 секунд сонсох эрхтэй. 20 секунд сонсоод тааж чадахгүй бол дараагийнхаа хүн рүү шилжинэ. А хамгийн гол нь яарч товчлуураа дарах биш, яг энэ дуу тэр мөн байна гэсэн үедээ товчлуураа дарахгүй бол та нэг удаа тоглоомоосоо өнжих шийтгэл авах хэрэгтэй байгаа. Надтай хамгийн ойрхон зогсож байгаа Даваасүрэн танаас эхлэх болно. Дөрөв дэх төрөл буюу киноны дуу. За, киноны дууг сонголоо. Киноны дууны дөрөв дэх нотын сонголт. Дөрөв дэх нот. Хөгжмийг сонсъё. Ганхуяг. Сонголт киноны дуу байна. Баяр хүргэе, зөв таалаа. Та өөртөө 80 оноог авч чадлаа. Өнөөдрийнхөө тоглолтыг та бол үнэхээр гайхалтай салхийг хагалж хамгийн өндөр оноог авч эхлүүллээ. Танд баяр хүргэе. Амжилт хүсье. Ингээд танд одоо дараагийн сонголтоо хийх эрх ирсэн байгаа. Нийтийн дуу төрлөөс дөрөв дэх нот. Дөрөв дэх нот. Ганхуяг. Сая зүгээр сандраад дарчихсан уу? Үгүй. Ер нь бол мэднэ. <laughs> За. Тулгамдаад нэр нь орж ирэхгүй байна. Идэр Жавхлангийн дуу байна. За, дуулъя. Ижийн энтэй эгч гэдэг дуу. Тийм ээ, та зөв таасан байна. Зөв манайхаан. Баяр хүргэе. Баярлалаа. Манай Ганхуяг маань дандаа өндөр оноотой дуунуудыг шил дараалан түүж эхэллээ. Та хоёрд маань хурд хэрэгтэй болно. Манай Шумахер хурд хэвээрээ те. <laughs> За, санаа зовох зүйлгүй. Бид нарт өшөө илүү оноо авах зөндөө боломжууд байгаа. За, ингээд дараагийн сонголтыг хийх эрх Ганхуягд маань байгаа. Киноны дуу төрлийн. Киноны дуу төрөл. 3 дахь нотыг. 3 дахь нот. Болорцэцэг маань зарлаа. Сандарч байна. Хөдөөгийн баясгалан киноны дуу. Таасангүй. За, энэхүү дуу маань Баянбулгийнхан киноны дуу байлаа. Нэвтрүүлгийнхаа дүрэм ёсоор нэг алхах ёстой байгаа. За, дахиад Ганхуяг тан дээр сонголт хийх эрх ирлээ. Баярлалаа. Нийтийн дуу төрлийн 3 дахь нотыг сонгоё. Нийтийн дуу төрлийн 3 дахь нот. За, аяыг сонсъё. За, Шумахер маань уг нь дарсан боловч арай амжсангүй. Ганхуяг маань түрүүлж дарлаа. Дахиад нэр нь орж ирдэггүй те. Зүгээр өстэй. Аялий. За, бүр байхгүй болчлаа да. Байхгүй, гараа явчих. Тэглээ. Хаашаа явчих огч. Хойшоо нэг алхаад марш. Саяны дуу бол Монголоо санасан сэтгэл хэмээх гэрэл чулууны дуулсан дуу байлаа. Тийм дуу байлаа. За, манай оролцогч Болорцэцэг маань эргэн тавтай морил. За, Даваасүрэнд автоматар сонголт хийх ирсэн байгаа. Киноны дууны хоёр дахь нот. Киноны дууны хоёр дахь нот. За, сонсъё. За, Болорцэцэг маань дарлаа, түрүүлж дарлаа. Ямар дуу вэ? Хунгийн дуу. Тийм ээ, хунгийн дуу байлаа. Танд баяр хүргэе. Манай хөгжим дэмжигчид гайхалтай байлаа. Торгуулж орж ирээд шууд нэг дуугаа таалаа. Одоо танд дахиад сонголтоо хийх боломж байгаа. Хүүхдийн дууны дөрөв дэх. За, хүүхдийн дууны дөрөв дэх нотыг сонголоо. За, сонсъё. За, Ганхуяг. Чимдэг болохоор болдоггүй юм уу? Тийм ээ, буруу байна. Баярлалаа. Би зурах дуртай хэмээх хүүхдийн дуу байлаа. За, хойшоо нэг алхъя. За, Даваасүрэн тан дээр. Рок pop дууны дөрөв дэх нь. Рок pop дууны дөрөв дэх нотыг сонголоо. За, Даваасүрэн. Сэрчмагийн дуусан нөө. Киноны дуу шүү наа чинь. Та, та, татаж будан ягаа. Тэгээ нэг тийм аяттай. Яг тэгээд эхэлт юм аа. Сэтгэлийн драм хэмээх дуу байлаа. Дуучин Сэрчмагийн дуулсан дуу. Та зөв таалаа, танд баяр хүргэе. Хамгийн анхны оноог авч чадсан танд баяр хүргэе. Манай Улаанбаатар таксины хамт олон. За, ингээд танд сонголт хийх эрх байгаа. Рок pop дууны гурав дахь нот нь. 3 дахь нот 70 оноотой 3 дахь нотыг сонголоо. Дууг сонсъё. За. Үлэн улаан өрөөлийнхаа Take off. Ямар оф? Мартагдашгүй амтын Pick up. Take off хамтлаг. <laughs> Take off хамтлаг зөв таалаа, баяр хүргэе. Үнэхээр ойройхон гараад ширүүхэн дарж байна. Саяны дууг бол үнэхээр амархан таалаа тий. За, дараагийнхаа дууг бас амархан таагаасай гэж найдаж байна. Рок pop хоёр дахь нь. Рок pop дууны хоёр дахь. Дууг сонсъё. Вау, за тийм байлгүй дээ. Улаанбаатарын үдшил. За, баяр хүргэе. Улаанбаатар таксины хамт баяр хүргэе. Ойрхон гараад ширүүн дарж байна. Хамгийн өндөр оноотой гоор одоо тоглолтыг тэргүүлж эхэллээ. Даваасүрэн маань. За, рок pop дууны нэг дахь нот дуусгах чинь. За, рок pop дуугаа ерөөсөө дуусгахаар шийдсэн байна. Рок pop дууны нэг дахь нот. Сонсъё. За, Даваасүрэн. Сая яг жинхэнээсээ дарсан. Мөн жинхэнээсээ. Аа за. Тэрэ шөнийн охин хар сарнай. Аа ямар сайн мэдж яах юм. Энэ дууг сонсохоор ямар нэгэн бага нас бага насны дурсамж сэргэж гин үгүй юу? Тийм. Нөгөө нь урд нь нэг шил хагардаг тэр нь явахгүй байх юм. Аа бүр шил хагаар. Залуу цагтаа угаасаа дагаад бас өглөө явж байсан байх. Нэг хэсгээс нь өгүүлж өгөх үү? Өглөө өглөө. Шөнийн 12 болж хот нойрсноо. Шонгийн модны донхон таад газар зогсноо. Шүлэг дуу биш чадах юм гээд яах юм бэ? Баяр хүргэе. Киноны дууны их нот. Нэг дэх нот. Киноны дууны нэг дэх нотыг сонсъё. За, Даваасүрэн түрүүлж дарлаа уучлаарай Ганхуяг. Хөдөөгийн баясгал. Мөн билүү? Мөн. Юу ч хэлдэг лээ? Тайван намарын өнгөн хаа. Баяр хүргэе, Даваасүрэндээ баяр хүргэе. Даваасүрэн маань эргэлт буцалтгүйгээр тоглолтыг тэргүүлж эхэллээ. Манай үлдсэн хоёр оролцогчд маань бас удахгүй барьж авах боломж зөндөө байгаа. Ардаас нь барьж авах боломж байгаа. Нийтийн дууны хоёр дахь нот. Нийтийн дууны хоёр дахь нот. За, Ганхуяг маань дарсан байна. Хундаг дарсанд бас л гараа явчлаа шүү. <laughs> Яагаад орж гараад байгаа юм бэ тий? Орж ирээд шууд гараа. Минь хөнгөн нэг та. Хишиг баяр дэлгэм баярын дуу юм уу? Өөр боломж олгов. Хос дуучин дуулсан дуу. Мөн. Болд чулуун чимэг хоёр уу? За тийм. За тэгвэл дууных нэрийг хэлчих. Тэгвэл би авъя. Чамайгаа. Энэ дуу мөн биз дээ. Хоёр тохиохгүй учир л байж дээ. Баяр хүргэе. За авъя. Баярлалаа. Баяр хүргэе. Бараг бүгдийг дууллаа шүү дээ. <laughs> Бараг бүгдийг дууллаа. Нийтийн дуунаас нэг сонголт үлдсэн. Хүүхдийн дуунаас гурван сонголт үлдсэн байгаа. За нийтийн дуугаа сонгоё доо. За нийтийн дууны эхний нот. Сонсъё. За гавыг. Алтан шар зам байна. Баяр хүргэе, алтан шар зам хэмээх дуу байлаа. Дуучин Бандарчин дуулсан алтан шар зам минь хэмээх гайхалтай дуу байлаа. За ингээд манай нэвтрүүлгийн нэгдүгээр үе маань амжилттай өрсөлдөөнтэй болж өндөрлөлөө. Манай нэгдүгээр үеийг Даваасүрэн 310 оноотойгоор, Болорцэцэг 60 оноотойгоор, Ганхуяг 270 оноотойгоор нэгдүгээр үеийн шатаа өнгөрөөж байна. Үнэхээр дуун дуртай, дууны мэдрэмжтэй, дууны авьяастай гурван оролцогч байлаа. Та бүхэндээ маш их баярлалаа. Хоёрдугаар үедээ эргээд уулзцгаая. Нэвтрүүлэгт эргэн тавтай морил үзэгчид ээ Улаанбаатар хот маань бол Монгол улсын нэрийн хуудас нүүр царай гэж хэлж болох юм. Тэгэхээр ард түмэнтэйгээ болон бидэнтэй үргэлж хамтдаа үргэлж хамгийн ойрхон ажилладаг гайхалтай мэргэжлийг эзэмшсэн гурван оролцогчтойгоо эргээд уулзцгаая. Тэгээ нийслэлийн өргөн амарч өдөрт хичнээн их амарч хичнээн шинэ хүн мэндэлж байна. Өдөрт дунджаар нэг 45-аас 50 орчим. Тийм. Вау. Монголын үрс маш олон болтугай. Баярлалаа. Одоо та бүхэндээ нэг юм сануулхад хамгийн хурдан тааж чадаад товчлуураа дарж чадсан оноогоо авч үлдэх боломжтой. А удаан сонсох тусам таны оноо доошоо буурна гэсэн үг. Энийг бас ойлгох хэрэгтэй. Хамгийн хурдан сонсож хурдан тааж товчлуураа дарна. Нэвтрүүлгийнхаа дүрэм ёсоор бол хамгийн өндөр оноотой Даваасүрэн танаас нэвтрүүлгийнхаа хоёр дахь үе шатыг эхлүүлэх дүрмтэй боловч би өнөөдөр та хоёр бас эмэгтэй хүнээ хүндлэн байх гэж бодож байна. Тэгж болох уу? Нэвтрүүлгийнхаа дүрмийг бас энэ хүндээ би өөрчлөөд хамгийн бага оноотой Болорцэцэгтээ боломжийг олгож байна. Танд дуугаа сонгох эрхийг олголоо. Самбартаа анхаарлаа хандуулъя. Дэлгэцэндээ анхаарлаа хандуулъя. Морины тухай дуу. Дөрөв дэх. Ганхуяг. Дуучин Алтангэрэл анх хоёрын дуулсан Алтан туурайтай ажнаа гэдэг дуу байна. Тийм ээ, за төв талаа. Үнэхээр хэдхэн нотонд таалаа бас нийтийн дууг бас маш их сонирхдог гэж байсан. Үнэхээр бас хүчтэй оролцогч байна. Үнэхээр мэддэм байна. Баярлалаа. За танд дахиад сонгох боломж байна. Надад байгаа тийм үү? Аавын тухай дууны дөрөв дэх нот. Аавын тухай дууны дөрөв дэх нот. Ганхуяг. Дуучин Чулуунбаатарын дуу байна даа. Аавын бичсэн захиа. Биш байна. Алтайнхаа уулсын оргилыг хараад энэ дуу мөн үү? За, хүлээж байна. За би энэ гэж бодсон юм биш юм байна тэгвэл. Би биш юм байна те. Тийм ээ. Тэгвэл нэвтрүүлгийнхаа дүрэм ёсоор хойш нэг алхая. За Даваасүрэн танд сонголт хийх эрх ирлээ. Залуу хамтлаг дуучдын дөрөв дэх юм. За залуу хамтлаг дуучдын дөрөв дэх нот. Өвгөдийн захиас. Вау! Би бол таны таахгүй байх гэж бодож байсан. Танд баяр хүргэе. Үнэхээр өдөр болгон дуу хөгжимтэйгээ хамт байдаг хүн шиг байна. Үнэхээр тэгэлгүй яах вэ? Алтай хамтлагийн өвгөдийн захиас хэмээх гайхалтай дуу байлаа. За танд сонголтоо хийх эрх байна. Залуу хамтлаг дуучдын 3 дахь нот юм. Залуу хамтлаг дуучдын 3 дахь нот. Нэг огт эмэгтэй Тийм ээ. Дуулаад байдаг байхгүй. Юу нэ? Охидууд охидын хамтлаг дуулдаг байхгүй. За тэр хамтлагт ямар охидууд байдаг вэ? Даяргаа илүү нэг сонин нэртэй дуу. <laughs> За буруу. Даяргаа. Орж ирэхээ больчихлоо. 3 2 1 0. Ямар хамтлаг байсан? Ecstasy Аа. хэмээх тэхүү. Тэхүүлдэ гэдэг <laughs> нэртэй дуу. Тэхүү гэдэг дуу. За, Болорцыг танд сонголтоо хийх ирсэн байгаа. Та сонголтоо энэ үү? Аавын тухай дууны 3 дахь нотыг сонгоё. Аавын тухай дууны 3 дахь нотыг сонсъё. За, Болорцог. За. Мэдэхгүй л дарчих шиг боллоо доо. Мэдж байгаа. За, Аяли боломжийг олгоно. Тэгээ харин яг орж ирчээд алга болчихлоо. За, манайд өнөөдөр нэг жоохон сонин үйл явдал болоод орж ирчээд гараа явчихдаг нэг тийм <laughs> сонин тохиолдлууд байгаад байгаа. За. За. Пүүж өгсөн дээр байхаа тий. Ерөнхийдөө ая бол нэлээд өгцөн. Харин аян тохиолдол байна. Тий. Ямар хамтлаг дуулдаг вэ? Үгийг ч мэдэхгүй. Аян орж ирээд байгаа юм. Тийм үү? Дуулчих хэр үгийг нь мэдэхгүй. За, бүр тодорхой ая заах тэгвэл аяын. За. Таныг бол өнөөдөр маш ихээр арын хаалгадж байгаа. Тэр ойлгоорой. За, ёстой байхгүй болчихлоо. Нэвтрүүлгийн дүрэм ёсоор та тааж чадсангүй. Энэ бол Perfect хамтлагийн Амин зүрхэн мөртэй аав хэмээх дуу байлаа. Сая бол даваас өрн тэндээс нүдэн бүлтгэдэг урдаас нь хэлчих гээд зогсоод байсан. За, Ганхуяг танд сонголт хийх эрх байна. Морины тухай дууны 3 дахь нотыг сонгоё. Морины тухай дууны 3 дахь нот. За. Хос шарга. Мөн үү? Манайхаан. Мөн шүү дээ. За, Баасандорж хэмээх дуучны хос шарга. Одоо наадам болгоноор эршилж байдаг хос шаргын маань гайхалтай дуу. За, Даваасүрэн танд сонголт хийх эрх байгаа. За, тэр нөө доотлынхаас нэлээн тойроод байна манайхан. Охидын хамтлагийн дөрөв дэх нот юм. Аа яа. За, Охидын хамтлагийг амлан авч дуунуудын тай тийм ээ. Тийм. За, Охидын хамтлаг дөрөв дэх нот сонсъё. За. Emotion хамтлагийн дуу байна. Emotion хамтлагийн дуу. Одоо бол эсвэр тийм биш. Биш байна. За, дахиад нэг хэлэх боломж олгоё. Өөр боломж байхгүй. Байхгүй юу? Тий, байхгүй. За, уучлаарай. Энэ бол Уруулын будаг хамтлагийн Өө тийм шүү. Хүрээ хүүхнүүд хэмээх дуу байлаа. За, дөрвөн ёсоор та нэг алхна. За, Даваасүрэн танд сонгох боломж ирж байна. Охидын хамтлагийн 3 дахь нот юм. Охидын хамтлагийн 3 дахь нот гандан борхгүй. За, Даваасүрэн. Смэ ёо нөгөө Honeymoon гэдэг хамтлагийн. Яа, за. Дан дан да на на дан да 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 нэг л биш ээ ч нэг тийм. Ямар ч байсан Honeymoon дуу. Та өөрөө л Охидын хамтлагийг сонгосон. Ямар ч байсан гэхдээ Honeymoon дуу. Зөв аялж байна. Дууных нь нэрийг хэлэх үү? Чамд. За, тэгвэл англи нэртэй. Өөр Honeymoon дуу. Нэрийг санахгүй аян уг нь орж ирж магадгүй ч юм шиг. За, та уучлаарай, та таасангүй. Honeymoon хамтлагийн I love my love хэмээх дуу байлаа. За, Болорцог танд ая сонгох эрх ирсэн байна. Танд амжилт хүсье. Та одоо дахиад нэг дууг таана байх гэж би итгэж байна. Морины тухай дуу хоёр дахь нот. Морины тухай дуу хоёр дахь нот. Сонсъё. Баасандоржийн хөгжим Гүйгэл морин гэдэг дуу байна. Морины тухай дууг бол гаргаахгүй юм байна. Баяр хүргэе. Сая зүгээр эхний зөвхөн нэг нотоор таалаа. Үнэхээр бол бас энэ сонсох чадвар мэдрэмж бол нэлээ бас хөгжсөн байна гэсэн үг. За, баяр хүргэе. За, танд дараагийнхаа сонголтыг хийх эрх байна. За, морины тухайгаа дуусгачихъя да. Нэг дахь За, морины тухай дуугаа дуусгая. Ганхуяг. Ямар дуу вэ? Холин хул. Холин хул. Мэдээж Тарга хамтлагийн маань холин хул хэмээх одоо наадмаар бидний баярыг огшуулдаг, жинхэнэ наадам гэдэг утгыг мэдрүүлдэг гайхалтай дуу бол толио хул болон одоо олон жил эршилж байгаа. За, одоо бол маш сонирхолтой өрсөлдөөнтэй үе ирж байна. Оноог танилцуулъя. Даваасүр маань 454 оноотой, Болорцог маань 60 оноотой, Ганхуяг маань 455 оноотой. Та хоёр маань нэг онооны зөрүүтэй явж байна. За, ингээд дараагийнхаа дууны сонголтыг хийх үү? Аавын тухай дууны хоёр дахь нотыг сонгоё. Аавын тухай дууны хоёр дахь нот. Хоёр дахь нот. Сонсъё. Ганхуяг. Хурд аавдаа би хайртай. Вау, тийм ээ, баяр хүргэе. Хурд аавдаа би хайртай хэмээх дуу байлаа. За, энэхүү дууг жижигхэн хэсгийг нь аялаад өчтөх үү? Намрын бороо зөөлөн шивэрхэд аав минь дааж дуртай. Насыг нь зөөж буцсаар байгаа шувуудад хайртай. Өрөөлөж орчлонд үлдэнэ гэж надад хайртай. Өдрөөс өдөрт холдсоор байгаа аавдаа би хайртай. Баяр хүргэе. Үнэхээр дууг хэрхэн тааж байгаа шигээ бас үнэхээр гайхалтай дуулж чадаж байна. Ингээд манай хоёр дугаар үе шат маань өндөрлж байна үзэгчид ээ. Ингээд нэвтрүүлгийн дүрэм ёсоор одоо манай хамгийн бага оноотой оролцогч маань үзэгчдийн суудал руу шилжин суух ёстой байгаа. Танд маш их баярлалаа. Таны ажил амьдрал болон хийж байгаа үйлс бүхэн чинь гэгээлэг дүүрэн байх болтугай танд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За, баярлалаа. Эрхэм мэндийн үзэгчид ээ, Аята шоу нэвтрүүлэг маань үргэлжлсээр байна. Ингээд энд хүрэлцэн ирсэн хөгжөөн дэмжигчдийн маань үе эхлэхэд бэлэн боллоо. За, ингээд танилцах уу? За. Улаанбаатар такси транспорт сервис компани жолооч Чухал Баяр. Чухал Баяр. Чухал Баяр. Даваасүрэнг дэмжих гэж ирсэн. За, танд амжилт хүсье. За, баярлалаа. Хоёулаа танилцъя. Сквад 4 Дамсдгийн байдаг Дархан Баатар. Дархан Баатар. Танилцахад таатай байна. За, ингээд нэвтрүүлэгтээ оролцоцгооё. Ингээд би нэвтрүүлгийнхаа дүрмийг та хоёртоо бас танилцуулъя гэж бодож байна. Би хүрд эргүүлнэ. Хүрдэн дээр мөнгөн дүнгүүд байгаа. А энэхүү зүүн дээр зогссон мөнгөн дүнгийн дүнд зориулсан дуу маань тэндээс явна. А та хоёр аль түрүүлж таасан товчлуураа дарна. А товчлуураа дарсан хүн маань дуугаа хариулах хэрэгтэй байгаа. Дүрэм ойлгомжтой тий? За, эхлэх үү. За, хүрдээ эргүүлнэ. За, ингээд 6000 төгрөгөн дээр таарсан байна. Дуугаа сонсъё. За, манай Улаанбаатар такси компани маань оролцогч дарлаа. Классик GM татарын Заяа нарын хамтран дуулсан. Дэндүү давчуу, дэндүү давчуу, дэндүү албан ёсны хүйтэн хөндий хорвоо. Баяр хүргэе. Үнэхээр тааж чадлаа. Ингээд уг нь мөнгөн дүн нэлээ өндөр юун дээр зогссон бол тийм ээ? Харин тийм. Харин тийм. Би За, таны шагналын мөнгө. Чамлахгүй баярлалаа. Чамлахгүй тийм ээ? Чамлахгүй, чамлахгүй. Хүрдээ эргүүлье. 50,000 төгрөгөн дээр таарлаа. 50,000 төгрөгөн дээр таарлаа. За, 50,000 төгрөгийн дууг оролцогчдод сонсгоё. За, манай Улаанбаатар такси компани маань жолооч Монгол Улсын гавьяач жүжигч Ариунаагийн дуулсан. Оюутан нас би дуу за дуулч энэ дууных нь нэрийг бас буруу хэлчих гээд байна. Оюутан нас гэдэг байхаа. Гэгээ Та бол мэдсэн биз дээ тий? Ариунаагийн дуулсан. За, 3 тоолъё. 3 Юу оюутан нас ба Ариунаагийн дуулсан. Ариунаа дуулсан. Ариунаа дуулсан харин тий. Оюутан нас биш. 2 Дуу 1. За, та таасангүй. Үнэхээр ойрчлуулсан. Үнэхээр ойртуулсан. За, танд боломж. Монгол Улсын гавьяач Ариунаагийн дуулсан Улаан сарнай. За, баяр хүргэе. Баяр хүргэе. 50 мянга. За, ингээд таны ажил амьдралд амжилт хүсье. Аз одоор үргэлж гийж байгаарай. Баяр хүргэе. Баяр хүргэе. Амжилттай оролцлоо. Амжилттай оролцсон хоёр оролцсон маш их баярлалаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ, манай аяагтай шоу нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Ингээд манай хоёр дугаар шатнаас чадваржуулсан хоёр оролцогчоо өрье. Даваасүрэн Ганхуяг. Ингээд түрүүний 1 2 дугаар шатанд авсан та хоёрын оноо бол одоо энэ тэнцүү болсон байгаа. Та хоёр маань одоо энэ үе шат дээр та хоёрт би 5 дуу тайлбарлаж өгнө. 5 дууны тайлбарыг сонсож дотроо тунгаан бодох хэрэгтэй. 7 нот тоглуулах эрх байгаа. 7 нотноос та хоёр хаялцаж хамгийн бага нот хийснийх нь нотыг тоглоно. А тэр хамгийн бага хийсэн хүний нотыг тоглоод та таагаагүй тохиолдолд өрсөлдөгчд нэг оноо нэмэгдэнэ. Тийм дүрмээр явна. За, ингээд 3 дугаар үе эхэлье. Та бүхэндээ би утга санаа ярьж өгнө. Нэгдүгээр дууны утга санаа. Энэ хүн бол манай гаригийн хүн биш. Дэлхийн соёл иргэншил энэ хүнд таалагдаагүй. Учир нь хөөрхийд таньж мэдэх хэн ч байхгүй, мөнгө төгрөг ч байхгүй. Тэгээд буцах гэтэл барьцаалан зээлдүүлэх газар унаагаа тавьсан тэндээсээ авч чадаагүй. Тэгээд аргаа бараад явмаар байна, буцмаар байна гэж орилж бухимдаж байгаа нэгэн харь гаригийн зочны тухай дуу байгаа. За, ингээ хэдэн нот? Би хэлэх үү? Даваасүрэн танаас эхэлье. 7 нотоор хэлсэн. За, энийг та хоёр хаялцах хэрэгтэй байгаа. Хамгийн бага хэлсэн. Хоёр нотонд. Хэд ээ? Хоёр. Хоёр нот. За, хөгжим. Би сонсоод бол мэдэхгүй л тий. Мэдэхгүй л байна л даа. Таны ярьснаар бол Нисванис хамтлагийн Нисдэг таваг гэдэг дуу юм болов уу гэж бодож байна. Тийм ээ, яагаад би тайлбарласан гэж энэ бол Нисванис хамтлагийн Нисдэг таваг хэмээх дуу байлаа. Ломбарднаас нисдэг таваг авмаар хэмээх дуу байдаг шүү дээ, тийм ээ. За, та нэгдүгээр дууг маш амжилттай таалаа. Би ч өөрөө таахааргүй байсан. <laughs> Тэгээд хоёрдугаар дууг та хоёртоо утгаа ярьж өгье. Үнсээд үдсэн өдөр өдрийн алсад чамайгаан үнэн ч амаргаан орхиод явхад хэцүү байх юм. Үүр шөнөөр би зочин сэрдэгсэн нэгэн шөнийн жаргалын төлөө хайраасаа урвахыг хүсээгүй. Хэдэн нот вэ? Даваасүрэн 6. 6 нот. 7. 7. За, 6 нотоо сонсъё. Даваасүрэн. Аа ч дэвгүй юм байна та. Нэгэн шөнийн жаргалын төлөө хайраасаа урвахыг хүсээгүй. Үнсээд үдсэн өдөр өдрийн асад чамайгаан гэж. Өдөр өдрийн нар гэдэг нөгөө киноны дуу маань. Биш ээ. Хурдын нөгөө гэж бодож ирсэн. <laughs> Та би бодож ирсэн зүгээр. Бодож ирсэн юм уу тийм. Тэгээд харин Би таах шаардлагатай юу? За, та тааж чадсангүй. Ганхуяг маань тэндээс таая гэсэн саналыг тавьсан боловч Би яг та автоматар шууд оноогоо авлаа. Ямар дуу байсан мэдчих болохгүй юм. Би гэртээ нэг чуралын будгийн тоолбгүй би гэртээ. 3 дугаар бадгийн бүтэн үгийг сая уншиж өгсөн. Номин тас хамтлагийн би гэртээ хэмээх дуу байлаа. Дараагийн дуу хар бор борхон энхрий эрхэм эмзэг хайрламаар уярмаар харцаар хатуу зөөлөнтэй хорвоог хамт туулах хос хоёрын хайрын тухай дуу. За, Ганхуяг та хэлнэ үү? 7 нотны Нэг 7 нот. Нэг нотод. Уучлаарай, ямар ч боломж танд олдсонгүй. Нэгээс доош тоо байхгүй. Нэгээс доош нот байхгүй. Тийм учраас Ганхуяг таны нотыг тоглоё. <laughs> Ямар амархан хийвэ. За. Хар хархан харц байлаа. За, аялаа. Хар хархан харцанд чи халуун. Баяр хүргэе. Аа. За, тэгэхээр би ингээд энэ 3 дугаар үе шатыг ингээд өндөрлөе гэж бодож байна. Яагаад гэхээр бид нар 5 дуу байгаа. Ганхуяг маань одоо 3 оноо авсан. Одоо 2 дуу үлдсэн. Танд ямар ч боломж олдсонгүй. Харин тэгэл. Баярлалаа танд. Таны ажил амьдралд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Танд амжилт хүсье. Танай хамт олонд бас амжилт хүсье. Улаанбаатар такси ард иргэдтэйгээ улам их ойрхон, улам их гайхалтай үйлчилгээг үзүүлэх болтугай танд баярлалаа. За, амжилт хүсье. Эрхэм хүндэт үзэгчид ээ, манай шийдвэр лэх буюу дөрөвдүгээр үе маань эхлэхэд бэлэн боллоо. Манай дөрөвдүгээр үе шалгаран үлдсэн замын цагдаагийн газрын ажилтан цагдаагийн ах дагч Ганхуяг. За, дөрөвдүгээр шатанд үлдсэн таны сэтгэгдэл ямар байна? Сэтгэл өндөр байна. Үнэхээр бас авхаалж самбаа маш хурдан байлаа. Маш олон дуу сонсдог юм байна. Үнэхээр авьяастай, хөгжмийн мэдрэмжтэй гэдгээ та бол үзэгчид өмнөдөө болон энд хүрэлцэн ирсэн бүхэл хүмүүст харуулж чадлаа. Баярлалаа. Танд дахин баяр хүргэе. Баярлалаа. Дөрөвдүгээр үеийн дүрмийг танилцуулъя. Танд 60 секунд байгаа. 1 минут, тийм ээ? 60 секунд байгаа. А энэ дээр 8 дууны клип гарах болно. Дүрс гарна. Зөвхөн дүрс гарна. За, тэгээд дэлгэц рүү анхаарлаа хандуулъя. Хамгийн гол нь та таахгүй мэдэхгүй клипээ шууд алгасаад байж болно. А танд дараа нь хугацаа үлдэх юм бол тэр алгасан клипээ дахиад үзэх боломжтой байгаа. 60 секундын дотор 8 клипийг тааж чадах юм бол та сая төгрөгийн шагналыг авах боломжтой байгаа. Ингээд эхлэхэд бэлэн үү? Бэлэн байна. Дэлгэцэндээ анхаарлаа хандуулъя. Алгасъя. Алгасъя. Аа, дурлан хайрламаар. Дараагийн. Алгасъя. Эколийн дуу. Алгасъя. Рэпер Дөлгөөн залуу 20 нас. Баярлалаа. Дараагийн клип. Алгасъя. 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 Хоёр клип таасан байгаа. Алгасъя. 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 Амина ээж, миний ээж. Баярлалаа. Цаг дууслаа. Ямар ч та маш амжилттайгаар 3 клипийг тааж чадлаа. 60 секунд 3 клипийг тааж чадлаа. Үлдсэн клипүүдийг бол тааж хархан амжсангүй. За, ингээд та манай өнөөдрийн дугаарт маань маш амжилттай оролцлоо. Та бол үнэхээр хамгийн хэцүү оролцогч, хамгийн хэцүү өрсөлдөгч байж чадлаа. Ингээд таны ирээдүйн ажил амьдралд өндөр амжилтыг хүсье. Танд маш их баярлалаа. Баярлалаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ, манай нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Бид бүхэндээ хамт байсан Kitchen хамтлаг. Та бүхний амар чөлөөт зориулсан Аяга шоу нэвтрүүлэг маань та бүхэндээ өргөж хүрсээр байгаа болно. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.